Улсын хурлтынхаа ардчилсан намын зөвлөл өнөөдөр өргөтгсөн хурлтаа хэлээ. Хурлтаанаар ардчилсан намын зөвлөлийн гишүүдээс хадна Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим болон ардчилсан намын бодлогын зөвлөлийн гишүүд цахимаар оролцож эдийн засгийн дүүсэд байгаа хямралыг хохирол багтаагаар даван туулах арга замын талаар хэлэлцсэн юм а. Засгийн газрын зүгээс хямралыг даван туулах 7 төрлийн арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр болсон. Тэгвэл энэ 7 төрлийн арга хэмжээ нь байгаа оноогүй аж ахуйн нэгжүүдэд тийм ч их дэмжлэг болж чадахгүй гэж Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын зүгээс үзэж байгаа юм байна. Нүүдлийг та бүхэн самдын үүрэг багшлуулах авуу болгод дуурчих юм гэдэг компанийн үйл ажиллагаа дэмжсэн гэдэг томоохон юм болж байна. Тэгэхээр орчин дотор гайлан дотрын хугацааг нэгшлээ өөрчлөлт хийхгүй. Тэгэхээр хүү олдгийг бүхэл тавихгүй болсон. Нийгмийн даатгал өөрөө мэдээж устсан юм эсвэл заа. Усын оролцсон шийдвэрийг бид хууцсаж үзэж байгаа. Энэ бол үйл ажиллагаа нэгд хүндэрсэн компаниуд бол ямар ч өргөдөнгөө өгөхгүй юм байна. Бодлогын бодлого тасалдсан компаниуд ямар ч нэмэргүй юм байна. Ялангуяа би худалдаа аж үйлдвэрийн танхим бол бизнес эрхлэгчтэйгээ байнгын холбоотой байдаг. Монгол улсын татварыг бүрдүүлдэг гол уурхай нь байдаг. Тийм учраас би та бүхний боловсруулсан энэ одоо асуудал бол аж ахуйн нэгжүүдийн амьдрал, ажил амьдрал, за хүний нөөц боловсон хүчнээ тогтвортой барих эрсдлийг одоо сааруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа ажлаас гадна эрдэмтэн судлаачдын шинжилгээ ухааны үндэслэлтэй боловсруулсан саналууд гэж ойлгож үзлээ. Нилээд бодиттой зүйлийг бид дэлгэцэн хараа та бүхний саналаар сонслоо ерөнхийлөгчийн саналыг. Ардчилсан намын зөвлөлийн өргөтгсөн цахим хуралд ардчилсан намын даргын зөвлөх ардчилсан намын бодлогын зөвлөлийн гишүүн инх бол оролцож ипотекийн зээлийг энэ жилийн дуустал төлөлтийг нь хойшлуулах санал гаргасан юм а. Одоо ипотекийн зээлийг яагаад нэг жилээр хойшлуулж болж ийм нэхэ? Угаасаа 15-20 жилийн ипотектэй байгаа 5 жил дээдл нь 6 жил явцсан байгаа бох. Тэгэхээр 15 та хүн 5 жил явцсан бол 10 жил үлдчихэж байгаа. 11 жил болгоод зээлийн гэрээг өөрчилчихэд нэг жилдээ ямар нэгэн торгул шийтгэл ямар ч юм төлөхгүйгээр 400 гаруй тэрэм төгрөг хүмүүсийн өөрх гэрийн орлого дээр үлднэ. Ингэж ипотекийн зээлийг хойшлуулснаар 400 орчим тэрбум төгрөг иргэдийн гар дээр үлдэх тооцоо гарчээ. За энэ мөнгө иргэд хэрэглээндээ зарцуулах учраас моргижийн зээлийн төлөлтийг нэг жилээр хойшлуулах нь иргэдэд бодиттой дэмжлэг болно гэсэн юм. За дэлхийн нийтээр эдийн засаг хүндэрсэн энэ цаг үед эрх баригчид улс төржилгүй сүргүчний саналыг сонсох ёстой гэдгийг сүргүчний бүлгийн дарга Эрдэнэт онцоллоо. Иргэдийн амьдрал зайлшгүй тусах хүндрэл учруулсан саналыг харилцан хүлээж авч ингэж ярилцаж ширээний ард суух цаг нь болцсон гэж бид ингэж үздэг. Хэдийгээр тэгж байгаа боловч эрх баригчид өнөөдрийг хүртэл сөрөг хүчнээгээ бол энэ ширээний ард урж дуудаж за ямар асуудал байна вэ гэдэг асуудлаар асуудал нэгийгч яриагүй байгаад бол бид шүүмжлэлтэй амжиж байгаа. А эндээс гарах ихцийн үр дагаврыг бол зөвхөн эрх баригчид биш Монголын ард түмэн нийтээрээ ингээд хохирлыг амснаа гэдгийг бол тэр нөхдүүд бол ойлгох цаг нь бид болсон байхаа гэж ингэж ойлгож байна. За ингээд цахим хуралдааны төгсгөлд улсын хуралдах ардчилсан намын зөвлөл эдийн засгийн хямралыг хохирол багтаагаар даван туулах тогтоолын төсөл боловсруулж улсын хуралд өргөн барьхаар тогтлоо.